Hindi, yakat na paglilingkod si Darby. Go, uch, tara, tara. Pidyo, ay! Uch, tara, tara. Damt ko, no. Uy, pera. Jutsun da. Huni, higza, altag. Ta, orji, taga, shurul, kimbish. Ay! Uch, tara, uch, tara. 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 Uch, tara, uch, Ben erkoğum. Niye kuni iren tatra? Mangal iren ersin deri gidiyor. Erkoğum. Hanı dir her tort in hamal. Hanı tangır gorksun emçinam. Tüm karam tosuştu. Hayır. Yakın. Acı iren tam. Darga kuku kuku. Hanı dir her tort cici ute. Erba tuğyu gancı. Hanı hiç mi cici cici А юугаа дамдаа үлээд ээ. Үлээгээ дараа би одоо гараад. Хатсан. Хатсан. Та хаалга малга тогтсон юм уу? Уучлаарай. Чи отоо нэгч та халаад малаад ханцуу манцуугаа эргүүлсэн чи юм уу юу вэ? Чи юу яста гим хөг хөг. Наажаад. Эх зас чи ирсэн. Чи үчтэр тэр Kimçilerin bayılık çamak diye. Say ya. Kuchi yağcığa be. Kuchi de saydik adıktık çi yağcığa. Dağçta çi. Vaj. Çi. Vaj ilk. Bayla. Vaj. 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 Orta da öpçükün oradılayın. Ortalara uge marçıka den. Ortalara. Var halk vaha o. Harin gotada o hudu yu gittim. Ne? Хутлаач. Эе нөгөө сайдыг самарчжээ. Нэг манаа ингээ яага нөгөө мөөгөн төр мөнхөө. Тэр чи сайд чи. За. За тэргээ. Ичтэрэгтэй амар кино би юу яриад. Би юу гэж хэлсэн? Сайд. Ийш тосто. Чи сайдыг алгаддаг чинь яаж юм бэ? Тэр багын найз юм. Багын найз ямар хамаатай чи? Юу гэнэ үү? Мусан гойжуулсан юм байс гэж. Гойжуулдаг байсан юм уу? Гүчид одоо гойжуулж явах хэрэгтэй юм уу? Миний өмнө сөгдүүлдэг чи яаж гай? Та гүцэ. Таны халсан. Та имлгийн имлэмийг санаж байна. Ирүүл мэндийн имлэм. Хундаг ороосон могой. Та могойг надад хундагаар нархиучлаа. Нарийн бичгээ авна. Бадаа. Та хасан. Та шүү хэмхлийн задлагын танд туйлгцсан. Дараа юу маналт ажиллаа хийх юм бол буцаад авах нь үстэй. Тэр тантай хамаатай. Та өнөөдөрсөө манад ажиллах уу? Шүү хэмхлийн хэрэгтэй. Бай бай. Бай. Хогчил чи мэдээ. Арх уулын бид. Би сайн ажиллаа хэвэл хурдан авах юм аа. Чи тэр тантай сайн ажиллаа муу ажиллаа тэр тантай хамаатай. Бай. Эвэ би бай. Аа, сайн байна уу та? Аа, тийм байна дараа. Аа. Намайг уу? Халтчих юм уу? Хөтөө. Төлж байгаа юм уу? Бүр өөр хангаар юу? А бүр сумруу юу? Баг дээрээ хүний аа малын нөө а ойлголоо дарга очоод очоод авч яач вэ яаж вэ юу намайг халтчихлаа яагаад Яада гэж. Хад хадгата бүр хөтөө. Бүр бага. Ямар муугаа юм бэ? Би хази. Дарга. Хөтөө хөтөө бүр багийн малын юм ч багда. Бас зөвөө ажилла сайн хийвэл тэгэл буцаад хурдан дарагтай ирнэ штэ та. Эй та ер нь тэгэ төгсөөс хойш дандаа ширээний ард суулаа штэ.
чи хүн тарьж үдсэн үү та юу? Гүч. Одоо үдсэн. Одоо бүр хүн биш мал тарих нь биш. Өхөргөө давсаач давсаач. Хилэвэрээ хин халаа хийчихэж байгаа юм дээ. Намайг. Сайд халж сайд. Намайг ч бас халчлаа. Хин. Чи аа би. Өнөөдөр тэн билээ. За ястаа болох. Йоо болохгүй гэж. Яах юм бэ? Тэгж чамд би тушааж байна. Хөдөөний юм тушаадаг юм уу готын юм чи? Мобагийн ч одоо юу гэдэг готын өвдөр юу болоод байна дээ. Ажлаа сахиа гэдэг мэт үү? За малтал юм бөмбө тавьж барьж байгаа тэгээд. Ажлаа сахиад малтлын хийх бол тэгэл малтал ороод ирнэ шүү дээ мэт үү? Гурван суур хань өгчлээ гэвэл бүр халуулах байх та. За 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 за. За тэгээд сая. Чи цуг байх юм уу? Хөөш. Би нэ харж ийн үү? Архинаас болоод яалаа? Вэ чи надыг өнөөдөр гаргаж өгөлдөө. Ээ би амархгүй л байл л та. Амархан тасард юм аа. За архи яах вэ? Гол нь хараа. Дарга. Өнөөдөр би анх удаа хатмынхаа босхийг алгах гэж байна. Манай хатмын чи юу арх байдгаа? Махч идэхгүй ширин шүү дээ. Орчныхон нүдээр арх уусан хүн явах тоо. Тим пи уусан байна. Оо тайгер уусан байна. Оо ханик уусан. Тим айхтар айл би арх ууж орж өрдөө болохгүй. Маргааш болъё. Энэ зулагийнч тим айхтар айл шүү дээ. Манай чи гэдэг яд над тань болоод байж л та. За би уухгүй хажуучин зүгээр байж. Уухгүй гэж байхгүй ч. Вэ дараа. Чи намайг харуулж хөлдөв чи. Вэ би ширин ширин хатчих болох юм. Та нарыг харахад нэг энтгэх кино үзчих юм шиг санагдаад ёор болохгүй. За ингээд ширин ширин Шанкара багш хэлсэн үнэн байгаа биз? Тийм байна. Гурван сарын бэлтгэл маань ийхүү өндөрлж байна. Сайхан байна. Сайхан байна. Нөхөр минь өрний ширин ширин шиг сайхан юм аа. Би хөнгөрөөд яг л шуур шиг болж байна. За тэгээд би чамтай анх суухдаа чамаас намхан бүтэн байсан. Гэтэл яав? Одоо чамаас өндөр. Энэ үс хар. Хөөг ястал тарих хийгэсэн юм дөө. Улам залуучаад харин чи нэг л өөрчлөгдөхгүй байх юм. За би чамаас дуусаар хоол идэдэв гэж. Та нар битээ хардаад байлтай чи. Тэгэд санаал ээ шүү. Бяцхал хийж байгаа бол муу санааж болтгүй юм шүү. Болохгүй юу? Болохгүй. За миний хоёр сайхан энэ эрг авч. Инээч ярь бишгүй уурлаа. Уурсан чи инээ заяа. За. Та нар маань их сайн суралцж байна. Энэ юмны үнэд аюултай байхад ширин ширин шиг хэрэгтэй юм алгаа. Өгөнч тийм шүү. Та нар тэр залхны үнийг хар. Махны үнийг хар. Тэр будааны үнийг хар. Бинзэний үнийг хар. Тэнгэр татж байгаа биз? Тийм болохоор бүгдээрээ сайхан ингэж бясалгаж идэх юмгүй байж бол дандарших юм байгаа шүү. Аава. Махал бодогдоод ахыш хүү минь аав нь архинаас гарсан биз дээ? Тэгсэн. Тамхинаас гарсан. Махнаас гарч байна. Талхнаас гарч байна. А? Будаанаас одоо гарна. А? Тэгтэр бүгдээр өнөөдрөөс эхлээ сайхан а? Бууц. Ой юу нэг юм хийх юм бэ? Бууц чигэж байгаа юм шиг 15 минут ус буцалгаж ууцгаа. Тэгээд яши усан бууц идэх юм уу? Зүгээр сайхан ус буцалгаад уухад болно мэдв үү? Аа юу мэдгүй байгаад гарч ин том болохгүй байх шүү дээ. Чи энэ зүйл том болоод яах гэж? Одоо ингээл хаваасах. Мэдв үү? Миний хэнэ? Энергийн шалгая. Энергийн шалгая. Одоо хэвчих юм байгаа да. Ай хатгаа. Анда матар шиг л байна да. За энэ энергийг алдах болохгүй шүү мэдв үү? За миний хүү дэжгүй зайн. Ширин ширин Шанкара багш хэлсэн үнэн шүү дээ. Аваа ширин ширин Шанкара багш өөрөө зургатар ингээ махцуулгаа хийдэл гараад ирэв. Тэр чинь 15 жилийн дараа ганцхан хавир гэдгийн зургатар гаргаж байгаа юм. Миний хүү одоо 14 жил 9 сар байна да. Зүгээрээ. Тийм ээ. Битгий уурлаарай өгөө. Нөгөө охин чинь хүнтэй сонгосон. Өнөөдөр дагуулж ирнэ гэсэн шүү гэрт. Бас нэг хоолны сал дагуулж ирэх гэж байлаа. Яах вэ? Ширин ширинд оролцохгүй юу? Яах вэ? Тэр нэг юм нөрөөч үгүй ч. Арей гэж би та хоёрыг оруулаад өөрөө үлдсэж өгөх гэж байна. Бид тусалнаа. Уулзнаа гайхгүй. Хой зулаа гараад ич. Хайх минь уралж болохгүй шүү. Инээс яраарэ инээс. Аа бас тийм ээ. Миний хөө. Би чамаг амьны ганц охин маань гэж бодоод аа. Энэ хоёрыг үлсгөө. Чамаг хоолтой унтдаа сайхан байх гэж буруу даа юу. Чи бас нэг хоолны сал дагуулж ирэх гэж байна гинэ. Яа та ойлгохгүй. Миний найз надад ирсэн цагаан цаг сэтгэлтэй. Манайх сарч шууд цагаан гэж боддог. Харин юм жоохон тарайн жоохон.
бар. За бараа тэр эдгнээс бараа энэ дэргэл гарчих яа. Чи дүүг хар, ээж хар, намайг хар, цагаан хүн шиг байгаа тэр дотор нэг хар хэрэг орж ирэх вэ? Дихи уурлаа. За яг 3 хоног нойргүй байцгаас уусууд өнөөдөр амраад маргааш гэр бүлийн хурлаа наатгаж авч хэлсэн мэдв. Чи өнөөдөр ажилтаа юу? Ажилтаа авах гэж хаал ингэ таава. Унтцгай. Одоо ор дэр байхгүй шүү дээ. Сайхан ингэ сандал дээрээ суугаал завлаа л сайхан занд шиг шүү дээ. Аав махсад ч яг хүн ээ. Юу яасан гэж махгүй ахам арихгүй ахам ч яг өгөх гэж байна. Аав махгүй шүү дээ. Миний хүч ячлал өглөө ихд авдан хэл махах чинь авдан махшараад өгмөд үү? Болохгүй шүү дээ. Ээж мэдчихсэн шүү дээ. Мэдчихгүй. Хойло жолонд уусаа сүмэр хийчих чи мэд. Яана ямар амир юм бэ? Жолонд уу. Тийм ээ тийм. Өглөө уучих. Чамаглай өглөө өдөртөө байх гэж энэ хоёрыг ширээ ширээ ууц гатааж өгөх гэж байна мэд үү? Ямар амир юм бэ? Та барыг намайг ирэх нэ. Чи өглөө махах чинь амар дуу. Би одоо ажилтнаа очиод өглөө ирээ тээ. Эй. Эй. Такси зогсоод өгөөч. Дарга. Би одоо ажил руу явлаа. Одоо яг гарлаа дарга. Дарга. Ох. Такси мэсэн дээр очиж. За за. Таныг айтаг уу. Наа дооч хүмүүс. Оо дурак. Яваад нэг зэмлүү дотроо яваад ирсэн юм хайч. Би таксиний жолооч ямар муухай юм бэ? Эмлэг тойрол тойролж байгаа зогссон юм багт. Хөөж. Бас. Ээ нүрүүлэг оо. Ямар баталгаа юу? Дарга. Дарга. Бид оч. Дарга. Дарга. Ой, дарга. Өнөө эмблемийн дотор байдаг могоо гатгасан шүү. Хаана вэ дарга? Хаана вэ дарга? Эндэр амархан халаад амархан мэйсэн дээр нь авчирч өгч байгаа шүү. Чи затлагийн өрөө юм уу? Оо. Ажилла сайн хийвэл хурдан буцааж авнаа гэлөө. Манлзуулаад өгье л дөө. Ой, ээ. Аа, ээ, дарга. Хаана нэжид? Миний мэстэн дээр байна. Шүүх юм ли дээ? Адам аналт болно. Хар. Би. Ки ки ки. Аа. Дарга. Бид гараагаа гац та харж байна. Би дурыг ялц болно мэд үү? Одоо ажиллая гэж яана яа. Тэр гэлээ. Аа, бадраа. Асыг сургууль соёлын төгссөнд айхгүй байна. Бадрааны хомбод яаж хад явцсан болоо. Аа. Хөөй. Ээ, амби хайч. Миняко! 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 Ади! Ядаж карандтай өрөөнд оруулж байна. Ади! Босоод ирлээ. Тэгээ. Тэгдгийч дээ. Босоо шүү. Та нар хаяа энэ өрөөгөөр орж иж байгааг. Босон бүжиглэн.
Ядан карантта өрөөнд оруулж болно одоо бочгоноос гараа угаахаас. Ай. Эрийн найх нэрээ сарай л ба. Аа! Abi! Abi! Ya! Tiki tiki tiki! Kodun kılması yapmışlar! Ben ne ettim? Anlayın, zorun sandına zorun ettik o! Basın tiki! Tiki tiki! Ya kodun kılması yapmışlar! Tanrı nereye yine cilde orası ki? Sen atta hantı ötü bir oda manırsız oladı bu! Ay! Ay, dinle beni. Ay, ne ki koca bir ya? Tabii. Ay, ay, ay. Ne oldu? Atta işte yürü bunu. Dur, kardeşim avatır. Ya çocuktuğu saat olsa harık. Tır halsın, sayıt harık. Tabii, bir sakın dur ya. Kardeşim avatır. Dur, би эргээд ирчихээ энэ гурвыг юус болгочоод байж яа. Юус гисэг. Ямар айл юм бэ? Ноён стор таав энэ. Жиргээд өгнө, жиргээд өгнө, жиргээд өг. Нэг хоёр. Ахш. Ахш. Акуш, акуш, акуш. Чаджир, яахгүй. Чэд, юу гэж яах вэ? Харинжи. Энэ архиных шүү. Энэ манайхан нэрээ баллаа шүү. Хоёр эрэгтэй нэг эмэгтэй байгаад сторон дээр хоёр эмэгтэй нэг эрэгтэйгээ бичсэн байх юм. За, эхний хүн хэн бэ? Аюун чимэг. Аюун чимэг. Ямар ойлгохгүй юм чимэг вэ? Хоёр чимэг ямар асуудалтай байна? Хөлний асуудалтай биз дээ. Хөлийг хөсөрч болоодна. Хөл хөл асуудалтай. Хөл. Хоёр чимэгийн хөлийг гөлгөө. Гөлгөө чинь гөлийгөд байж байж юм аа мэдүү. Гөлгөө хөх. Хоох чи хоохлаад өгнө. Хоохлаа шүү. Юу юм бэ? Долма. Долма. Дурак, долма дурак яасан. Цэжний асуудалтай. Цэж. Цэж. Эе, 3 өнөөдөр 3. Ах хүш. Чэж юу яахгүй чэж юурс юу чэж харин тий долма дурак гайтаган байгаарэ чэж юу яагагүй юу чахэ анх дордо тий юурс чи чи их би юур оо хэн их юм харин тий мэ би тий тий би хийнэ хэл би яах за хөлний асуудлыг хөнгөн шийдэн шүү дээ Тэрч л. Чи тэрч л би тэр үгүй тэр. Би тэрсэн болов? Тий би тэрсэн байх уу? Чи тэр. Тэмээд би тэрсэн. Таад би тэрье. Тэр айц тигсээд тигсээд тэр. Хан айлаа биш та өсөө. Оо чи тэр. Аа тийм. Хоохны асуудлыг хурдан шийднэ. Энэ ямар асуудал вэ? Энэ гарт цаат болоо. Энэ цаат. Чи юу хийж байна вэ? Юу бид тааж байна вэ? Би надаг бай. Чааж ин бай. Чааж би амар хайж байна. Зүрэг зүрэг. Чи хүмүүс бие биш гэдэг нь.
Яа юм гинэ? Нохой. Цаадна. Тэмдэг тэмчи цаадна шүү. Өслөр чи халам цоо хийлээ шүү. Ай юу чимгээ. Kurguhu ihtiyar et, hapmudi kayın git bakhu. Aynı kavuş. Çoğurun ki yamın konuştuğu yavar. Ay olsun, daha sen beni bir avuğa, bu avuğa git. Tana kurgun, en avuğa imişkiyken dargın oyna. Oo, tana avuğa. Dargın tirikte kavuşur et. Ay kilik suç, giri suç tutuyor diye uçur dinin o. Ambi, ambi. Ha? Şirin. Tavuk yavar kadı. Юу яаж дээ очиж чи? Өдөө чи дээ. Оо тэнийг ууш. Хоолооч, хоо таргаа. Тэлгээ чи. Зат юм биш. Хатмын давай. Аттан үрэн уу гадаад чи. Очлаа. Хаши. Өөрөө зөвхөн шүү дээ. Эхтэн маань амжилт зэрэг бол бид нар юу болж дуусах байсан юм бодо ястал гэдгийг хэлсэн газар талыг таатал байж ахгүй юм чи. Би гадаа охид өс таарлаа л та. Энэ бол манай эмэлгийн мундаг сайн юм чи юм байгаа. Мундаг сайн юм чи. Би ястал бодаж бодаж ихлэ цаглаа бодох гэж болох юм дээ. За би та бүхэд бүгдийг тайлбарж өгье. Өөрөө зөвхөн шүү. За одоо уурлаад явах. Хамаг энэ яриг байхгүй болчихлоо. Амьд үлдсэнийхээ баярхийн маргаас өглөө шавтаа. Гэр бүлийн гурт хийж шийдэл өгөх юм чи. За тайлгүй яах. Ийш орцгоё. Шам цахад туй юм. Очлоо тайлж. Яа нэмэр ихээр манай ээж авсэр вэ? Өөртөө баларч шүү. Өө ихээр би чиний нүрийг харж чадахгүй нэ. Зүгээр юм би. Одоо зүгээр заяа бүх юм зүгээр болчих. Зүгээр юм. Хөө. Та сүнс наах там би зүгээр юм би. Одоо тавшраа. Та нэ? Ой чимэг танаа аа юу? Юу ой чимэг? Гүлгөө ой. Гүлгөө биш. Одоо тавшраа амби. Наасан чимэг урчилсан. Зүгээр юм тавш. Яа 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 чи яаж байгааг анаад. Хаснэр жарим тийм ээ чи яах вэ жарим. Одоо энэ үг айгүй чамтай суухгүй харин тийм яа одоо суухгүй. Одоо ингэж байгаа юм маргаа зална байх. Яа гэдэг юм бэ? Таашилта. Наасан чамаа уучилсан заяа юу? Ха? Наасан уучилсан. Би батыгаас асаасан чи амби харин зүсэхгүй. Чи яад юм бэ амби? Үгүй амби. Цэргэт амби. Амби. Аа! Чи наа тамжин үгүй дулаа штэ. Дулаа. Чи. Чи уучилж гин намайг. Наасан чамаа уучилж байгаа. Би ч юм уу гадлах бол өөр хэн айдах юм бэ? Энэ бүх мэс заслын юм зэр айдах. Хамгийн хүнд ажилтны мэс заслын юм ч байдгийн ш. Нойртоо нойргүй, хоолтоо хоолгүй, хоногтоо хоноггүй, өдөртөө шөнөгүй ингээ хонсаргүй. Ханиуд нь ойлгохгүй тед нар бүр галзуурхад бэлэн байдгийн ш. Чи намайг ойлгох уу? Бүх юм зүгээр. Ярих ч юм уу уурчсан бат айдах. Одоо хоёул ээж авах бүхний тайлбарчих. Тэгвэл чи намайг уучлаач бол би аваад ороод өр хүн шиг өөрсөлт хуучин. За тийм хойд.